бол Хүнс ирүүл. хүнс ирүүл бол Монгол хүн ирүүл. Төр засаг нь иргэд баяр бүтээгчтэй бүх талаар дэмжиж, бодлого нь тодорхой, хэрэгжүүлэлт нь нээлттэй, дэмжлэг нь оновчтой, санхүүжилт нь хүртээмжтэй байж, төрийн байгууллага хоорондын уялдаа холбоо, төр хувийн хэвшлийн түншлэлийг дээд зэрэгээр сайжруулах ёстой. Монгол Улсын ерөнхийлөгч Ухнаагийн хүрэлцүү. Монголчууд бид эх 5 жилд гол нэг төрлийн 19 төрлийн хүнсний бүтээгдэхүүнээр дотоодын хэрэгцээг бүрэн хангаж хүнсний ховсгол хийцгээе. Хүнсний ховсгол хийцгээе. Хүнсний ховсгол хийцгээе. Гурван сая 500 хүнийхээ эрүүл хүнсээр хангахаас гадна бид нар экспортлох бүрэн боломжтой. Энэ 3 зээлийг энэ тарилж бүгд авсан. Гэхдээ авсан мөнгөө юунд зарцсан? Техник технологи үнцгөөндөө зарцуулснаар 2 жилийн дотор өсөлт бол 20% өсөлт. Улсын хэмжээнд өслөө шүү дээ тарилтын дараа. Ногоочд ногоогоо тарьж ийн, үйлдвэрлэгчид үйлдвэрлэхээ мэдж ийн. Тэгээд энд ганцхан л дэмжлэг хэрэгтэй. Энэ бол урт хугацаатай богино бага хүнтэй зээл. Хүнсний хангамж аюулгүй байдлын улсын юм хөдөлгөөн өрнүүлж байгаа нь маш их чухал юм байна. Маш зүйтэй санаа цаг үе болсон. Одоо энэ бол ажил хэрэг болох. Ялангуяа дунд шатны байгууллагуудыг хангах. Бид нар бол маш дэмжиж байна.
Ерөнхийлөгчийн дэвшүүлж байгаа хүнсний хувьсгалыг бол үйлдвэрлэгч бид нарт маш сайн дэмжиж байна. Хүнсний хувьсгалд нэгдэцгээе. Хүнсний хувьсгалд нэгдэцгээе. Хүнсний хувьсгалд нэгдэцгээе. Хүнсний хувьсгалд нэгдэцгээе. Цаг үеийн олсон ажил гэж бодож байна. Төвнөрөө оруулж байгаадаа баяртай байх юм аа. Энэ үйл явц цаашдаа өөр өгөөж байгаа итгэлтэй байна. Санаас ажил маань бол одоо мах махнуудыг төлөвлөж өдөрж байгаа юм хүмүүс маш даваа талтай. Бидний дэмжсэн үйл ажиллагаа явж байгаа бид нэр ихтэй байгаа. Ерөнхийлөгчийн санаачсан одоо хүнсний хувьсгал гэдэг арга хэмжээ бол Монгол улсад бол маш их ач холбогдолтой. Хүнсний хувьсгал бол үнэхээр Монгол маш одоо хэрэгтэй байгаа зүйл мөнөөс мөн байгаамаа.
гайхаж бас нэг талаараа баярлаж хүлээж авлаа. Тэгээд төр засаг маань ингээд бид нартай ингэж ойртож ажиллаж байгаа үнэхээр илрэл юм байна гэж харж байна. Хүнс ирүүл. Хүнс ирүүл бол Монгол хүн ирүүл. Энэ бүс салбарыг бол хөгжүүлэх боломж нь байна. Одоо нөхцөл нь байна, газар ус нь байна, мал нь байна, сүү нь байна, хүмүүс нь байна. Салбар нь ингээ шинээр үүсээд эхэлж байна. Тэгэхээр энэ дээр бол цаашаа явхад бол улсын дэмжлэггүйгээр, улсын бодлогогүйгээр явахгүй гэдэг нь ойлгомжтой. Манайх оролцох нэг үндсэн гол шалтгаан нь юу гэхээр нэг талдаа хэлэх үйлдвэр юм шиг мөртлөө нөгөө талдаа манай үйлдвэрлэл явуулж байгаа нийт хүнсний бүтээгдэхүүнүүд одоо ингээд үйлдвэрлэгчдийн бүтээгдэхүүний бараг одоо 94-5% нь манайх шошгыг нийлүүлж байгаа. Тэгээ энэ утгаараа яалтч байхгүй хүнсний үйлдвэрлэгчтэй манай үйлдвэр салшгүй холбоотой. Энэ утгаараа тэгээд бид нар энэ хүнсний хувьсгал, хүнсний хөдөлгөөнд нэг оролцогч болоод ажиллаж байна. Хүнсний хувьсгалын энэ үйл ажиллагаа нэгдэж байгаагаараа бид нар цаашдаа илүү их гарц гаргалгаа, илүү их боломж байна гэж харж байна. Энийг бол бодит үр дүн гэж бид нар үзэж байгаа. Одоо чанартай Улаанбаатар байж байгаа юм бол бидний хүнсний хувьсгалд бол одоо оруулах бидний хувь нэмэр бол илүү одоо чухал чанартай тийм л хэмжээнд үйлчилж чадна.
Хүнсний хангамж, эрүүл хүнсээр хангах гэдэг энэ тал бид нэр хөрөнгө оруулалт хийж ажиллахаар зориулсан билээ. Хүнсний хувьсгал буюу Монгол улсын ерөнхийлөгчийн санаачилсан энэхүү томоохон ажил хэргийн хүрээнд Монгол бяцлагаар төгөлдөрж ажиллаж байгаадаа бид нар бол бахархалтай байна. Санаачлагыг дэмжиж штэ угаас улсын орнороо ингээд бүгдээрээ газар тариал ингээд дэмжиж байгаа юм чи одоо манайхад гэтэл манай компанид одоо энэ техникүүдийг бүгдийг шинжилгээд одоо хавраа ажлаа хийж дуусчаад одоо энэ намрынхаа тарьсан тарианыхаа үр шимийг үзэх гээд одоо энэ байж байна бид нар. Бид нар одоо энэ төслийн хүрээнд нэг тэрбум 200 сая төгрөгийн зээл авсан. Тэр чи одоо эхний 3 жил нь зөвхөн хүүгийн төлөө явна. Дараагийн үлцэн 2 жилд нь үндсэн зээлийг төлнө гэдэг чинь бизнес их давуу тал болж байгаа байхгүй. Бид нар шиг арай одоо ийм том хэмжээгээр тарьж байгаа улсууд чинь ийм өтөн байхгүй бид нар намрын ажлаа барахгүй. Өнгөрсөн жил үндэсний хувьсгал зарлагдсан. 19 одоо нийт төрлийн бүтээгдэхүүнийг дотооддоо 100 хангах зорилтыг тавьсан байгаа тийм ээ. Энэ 19 нэг төрлийн бүтээгдэхүүний нэг нь бол дахианы мах гэх дангаараа байгаа. За тэгэхээр хүнсний хувьсгал зарлагдсан одоо бидэнд бас одоо тийм одоо эрч хүч гэх юм уу тийм ээ. Зориг өгсөн. Ямар ч байсан дахианы махны үйлдвэрлэл эхлэх юм бол одоо бид хичээхээс гадна бас төрөөс тодорхой хэмжээний бас туслан дэмжлэг байх юм байна. Яг энэ үндслээр бол яг 1 жилийн өмнө л ерөөсөө дахианы махны бизнес рүү зориулуулаад орсон байна. Химийн хор хэрэглээгүйгээр ургуулж цацдаг газар нь багхгүй. Монгол тийм. Тэгээд яг энийг тэрийг органик араагаар ургуулсан ногоогоо экспорт хийх боломжтой гэж би ярьж байгаа. Химийн хор хэрэглээгүйгээр араагаар ингээд ургуулж болно. Ганцхан Монгол уур газар. Хүнсний хувьсгалыг бол тариаланч бид нар бол чадах ятгаараа бүгдээрээ дэмжиж байгаа. Ухаалах юм бол хөнгөлөлтөө зээл, нодлон тариаланчд олгосон, ногоочдод олгосон. Энэ жил бас тариаланчд ногоочдод олгож байна. За энэ зээл бол бид нарт маш их нэмэр болж байгаа. Энийг бид нар бол бас тариаланчд бид нар энийг хэлхэн зүйтэй гэж бодож байна. Ерөнхийлөгчийн санаачилсан хүнсний хувьсгал одоо энэ үндэсний хөдөлгөөн бол газар тариалангийн үйлдвэрлэлд бол нэлээдгүй том сэргэлтийг авчирж байгаа. Өнөөдөр Монгол улсад газар тариалангийн үйлдвэрлэлд тоног төхөөрөмж нийлүүлж байгаа дилер компаниуд ч гэсэн өгөөж явж байгаа. Бид нар ерөнхийдөө бол энэ хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөнийг зарласнаас хойш хугацаанд зөвхөн комбайн гэдэг чинь 3 жилийн хугацаанд 140 гаруй комбайныг оруулж ирж Монголд нийлүүлсэн байна. Тэгэхээр энэ өөрөө тэр хэмжээгээр газар тариалангийн үйлдвэрлэлд сүүлийн үеийн өндөр хүчин чадалтай ийм техникийн шинжилтүүд хийж байна л гэсэн.
Хүнсний хувьсгал гэсэн энэ үндэсний хөдөлгөөн гарч ирсэн. За булганчуудын хувьд бол маш өндөр дэвшлэтсэн. Энийг би юугаар нотлох вэ гэхээр Булган аймаг 340-50 га газарт хүмүүс за нэг 200 га газарт хүнсний доо тарьдаг байсан. Хүнсний хувьсгалын энэ үндэсний хөдөлгөөн хэрэгжсэнээс хойш за зээлүүд бас их хэмжээгээр авлаа. Энтэйгээ холбогдуулаад одоо бид 480 гаад хүнс. За нэг 350 гаад хүнсний доо тарьж байна. Энэ өөрөө маш их дэвшлээ болсон. Хавар нөгөө энэ хүнсний хувьсгалын нөгөө хаврын арга хэмжээнээс авсны дараа ер нь одоо энэ манай суманд энд тийм ээ бас өөр газар руу явж үзсэн. Ер нь хүмүүс одоо ер нь энэ нөгөө маш их урамтай бид нар юм хийж чаднаа. Одоо улс бидрийг дэмжиж байгаа ийм нэг одоо ганцхан амнаас нь гарч байгаагүй үгс биш тийм ээ. Энэ бүх биеэрээ ингэж мэдэрч байгаа. Махны экспорт хийхэд ер нь их хөдөлмөр ихтэй хийх ажил их байна. Хүртээд явж байгаа тэр хөнгөлөлттэй зээл тусламжтай дээр нь шувууны аж ахуй тэжээлийн үйлдвэрийн бүх тоног төхөөрөмжийг гайлнуудад чөлөөсөн байна. За өнөөдөр ингээд Монгол Улсын ерөнхийлөгч өөрийн биеэр бас хүрэлцэн ирээд энэ олон үйлдвэрлэгч нарын санаа бодлыг ерөнхийлөгч маань хүлээж аваад хэрэгжүүлээд зөвлөмж бодлого чиглэл гаргаад явж байгаад их баяртай байна. Худалдаа авч чадсан хангалттай. Энд манай монголчуудын энэ гоо таны хэлээд байгаа нөө эрүүл хүнс эрүүл хүн гэдэг монгол хэлбэрийн чинь хамгийн гол юм бол манай энэ бүтээгдэхүүн ба. Манай энэ бүтээгдэхүүн өөрөө ямар ч хэмжээ нэмэлт бодисгүй. Энэ хэмжээ нэмэлт бодисгүйгээр хэрэглэгчд маань яг хүсэж байгаа уусгүй, няцаадгүй, суурингийн шүлний гурлыг одоо би яг 21 жил хийсэн учраас одоо гарахгүй мэд. Хадгалтай бодис хэрэглэхгүй юу? Ерөөс огт хэрэглэхгүйгээр хийгдэх. Эндээ нь бол өндөө олсон байна. Гадныхан бол их хэрэглэж штэ. Тийм учраас энэ манай бүтээгдэхүүн яг стандартын горно жоохон алдагдах юм бол ерөөсө 3 хоногийн дараагаас шууд хөгжрөл эхэлдэг. Ерөнхийлөгчийг
одоо хүнсний хувьсгал гэдэг энийг бол маш их дэмжиж байгаа. Санхүүгийн зардал хамгийн одоо хэцүү асуудал байдаг. Тэгээд энд бол үнэхээр бид нараас их нааштай үйл ажиллагааг нэрчимжүүлсэн сайн хөтөлбөр болсон байгаа. Ерөнхийлөгч хийж байгаад бид нар маш их хүндэтгэлтэй, маш их баяртай байна. Бизнес бол хязээ зогсдгүй гэвэл мөнгөгүй идэл зогсдог. Тэгэхээр яг зогссон байсан төсөл хөрөнгө оруулалтын зээл аваа хөдөлсөн л гэсэн. Одоо хүнсний үйлдвэрлэлд дэмжиж байгаа ерөнхийлөгчдөө бас маш их баярлж байгаа. Маань урд нь бас ирж исэн. Одоо энэ төхөөрөх үйлдвэр нэгдснээс хойш дахиад бас ирж байгаад баяртай байна. Цогцлбор бүхэлдээ хариглах. Одоо яг нэг тойрог эдийн засгийн зарчмаар бодож хийсэн нүсэр биш төсөр тэгээ смарт ийм шийдлэр бодож хийсэн. Явандаа бол экспорт гэж бодлоо. Тэгэхээр экспортууд бидний бас гол том зорилт байна. Тэгэхээр Монгол маркетинг брэнд гэдэг нэг авах боломжтой юм гэж байна. Түүний танк байгаа. Тэгээд халаалтын системтэй ингээд. Төлөвлөсөн шүү. Тэр өдөрт 1 сайтанд 9 литр авч чадчихсан. Өдөрт 18 литр гэсэн. 18. Сайн бол 23 4 авч. Тэжээдэг яа гэдэг. Тэгэхээр энэ дөрвөн гадар өөрөөсөө эрдэнэ шиш тарьсан. Дараад энэ чинь дааш одгоод бидтэй тавцсан байгаа энэ хажууд тавьж. Ногоон тэжээдээ бодгодж авч байгаа үдсэн юм уу? Тэжээл тэгээд илүү байна уу? Тэжээлийн үн ямар байна? Тэжээлийн үн бас яг харьцангуй боломж. Хайр хотод амьдарч байгаа тэгээ өдөө гарч ирсэн юм дээ. Хайр хастайж байгаа гарч ирсэн. Би ч болохоор барилгын төсөвч. За. Тэгээд энэ хотод боломжийн ажилтай, цалинтай боломжийн захаар биш. Гэхдээ яг ерөнхийдөө энэ хөдөө аж ахуйн үр хөвгтдээ өвдөж үлдээ хийн тэ илүү том юм хийгээ тэгэл барьж ажиллаж. Манай Хармож Милк фарм маань 2023 оны 4 сард анхын суурь тавьж эхэлсэн. Ерөнхийлөгч маань тэр оны 3 сард хүнсний хувьсгал гэж анх зарлаж одоо орон даяарын прожект маань эхэлсэн. Яг тэрэндээ бас одоо үнэхээр бас сайхан бэлэгдлэр таарч тэр хүнсний хувьсгалд хамрагдаж би яваад маш баяртай байна. Тэгээ хамгийн чухал зүйл бол энэ одоо хүнсний хувьсгал хөтөлбөр маань энд хамрагдсан одоо янз янзын энэ одоо прожектууд маань бүгд л амжилттай болох нь одоо биднээс их орондоо одоо хариулах одоо ач учраас ачааны хариулганд бол хичээж ажиллах гэж бодож байна да.
яваад компани зөвхөн өндөгний аж ахуй эрхлээ зогсохгүй бусад олон газар тариалангийн компаниудаас үр тариаг бол одоо олон 10 мянган тонноор нь худалдаж авдаг ийм боллоо ойрын 4-5 жилдээ. Ингэснээр бол одоо тариаланчдын орлого нэмэгдэх, тариаланчид гурил тэнцээгүүд малын тэжээлийн улаанбуудаага борлуулах зах зээлтэй болж байгаа нь бас нэг эерэг дүн гэж харуулж байна. Төмөшөө 3 гэдэг одоо энэ төслийг эхлүүлсэн байгаа. 1 жил гарангийн хугацаанд ерөөсөө 500 мянган шувуутай энэ төслийг бол барьж байгуулад ашигласан дарлаа. Барилга байгууламжийн ажил бол 100% дууссан. Одоо яг энэ дотор бол бүрэн ашиглалтанд орсон 6 байр байгаа гэсэн. Эндээс бол яг өнөөдрийн байдлаар 150 мянган өндөр гарч байна. Цаашдаа бол эндээс бол 110 сая ширхэг өндөр жилдээ гарах юм. Бид нар энийг одоо хүнсний хувьсгал априлын 4-р аяны энэ санхүүжилтээр маш богино хугацаанд энийг бол ингэж хийх боломж олгосон. Зөвхөн одоо Төмөшөө компани ганцаараа үйл ажиллагаа өргөж өгдөг. Бусад манай шувууны аж ахуй эрхлэгчид бүгд үйл ажиллагаа өргөж өгсөн. Энэ бол нөгөө хүнсний хувьсгал април 4-р аяны хүрээнд одоо олгогдсон одоо зээлийг аваад компаниуд үйл ажиллагаа бүгдээрээ одоо нэмсэн. Тэгэхээр одоо энэ жилийн байдлаар бид нар одоо өндөгний хэрэгцээний 80% хангаж байна. Дараа жил ихэд бид 100% бүрэн хангах боломжтой. Энэ бол одоо ингээд нэг аяг хийж байна. Ер нь бол энэ Монгол байгаагүй үйлдвэр, анхны үйлдвэр. Монгол энэ 7 сараас эхлээд ашиглан болсон. Үйлдвэрээ бариад хүнсний хувьсгалаас зээл авсан. Тэрүүгээр энэ үйлдвэрийг босгосон. Тэгээд энэ зориултын зээл авсан юм байна. Тэгээд одоо ирээдүйд их бүтээгдэхүүн тэр байна. Тэгээд олон бүтээгдэхүүн хийнэ бид нар. Одоо бол энэ өндөгний сав голчлоо хийж байгаа. Сав хийгээд байна. Тий. Хүнсний хувьсгал үндэсний хөдөлгөөнийг санаачлагч хөрөлсөх ерөнхийлөгч маань одоо үйлдвэрийн маань үйл ажиллагаатай 2 дахь удаага бас дахин ирж бидний одоо 3 жилд хийсэн ажилтаа маань танилцаад ийм завшаантай үйл явдал болж байгаад маш их баяртай байна. Одоо энэ үйлдвэрийг бид нар одоо үр бүтээл болгож үйл ажиллагааг энд доктортой цааш тасралтгүй авч явах дэлхийн брэндүүдтэй илүү сайн өрсөлдөх үүрэг даалгавар биднэрт байгаа. Бид нар бол чадна тий. Аз жаргалтай хуваалцъя. Тэр Эден компани одоо цаана хэдэн мянган тариаланч байгаа байхгүй. Тариалан гадар тариалан эрхэлж байгаа, жимсгэн тарьж байгаа. Тэр намар жимс хурааж байгаа. Тэр 10 жилийн хүүхдүүд сумаараа түүж штэ. Сумаараа түүгээд нэг сум зөвхөн тэр жимсэн дээр тогтчих эдийн засгийн тогтчих тэр сум амьдарч штэ.
2023 онд манай компани жижиг үйлдвэр байсан бол 2 жилийн дотор манай компани дунд үйлдвэр болон хөгжиж чадлаа. Тэгээ 23 жил үйл ажиллагаагаа явуулж маш удаа явж исэн бол төрийн бодлого ингээд хувийн хөвчл хоёр ингээд хүншлэлтэйгээр ажиллаж чадхад одоо маш хурдан хугацаанд хөгжиж чаддаг гийг одоо жижиг дунд үйлдвэрлэлийн хувьд одоо бодит жишээ болгон харуулж чадлаа. Яг хүнсний хувьсгал төслийн өмнөх дараах үеийг харьцуулахад манай компани дээр улсад болж байгаа тэтгэвэр маань 2.7 дахин нэмэгдсэн байлээ. Тэгэхээр энэ бол бас улс талаасаа ч гэсэндээ маш том үр дүн гэж би харж байгаа. Маш их ажлын байр бий болсон. Эргээд нөгөө нэг бид нар аягны хариу өдөрт архины хариу жилдээ гэдэг шиг те бидний борлуулалт ашиг хүсгийн ирээд улсад болж байгаа татвар бол бас маш их нэмэгдэж байна. Хүнсний хувьсгалаар бид нэр зээл авснаас хойш 2 жилийн хугацаанд үйлдвэрлэлийн хүчин чадал 2 дахин нэмэгдсэн гэсэн үг. Тэгэхээр бид нар одоо энэ зэрэгцээ үйлдвэрлэлд явах гэж шүү дээ. Зэрэгцээ үйлдвэрлэлд 3 бүтээгдэхүүн, 3 үйлдвэр нэг заалан дотор зэрэг явах гэж байна. Чанартай сайн бүтээгдэхүүн үйлдвэр манай үндсэн зорилго байгаа. Хүнсний хувьсгалд хамрагдсанаар хүчин чадал 2 дахин нэмэгдэж, бүтээгдэхүүний тоо 20 гаруй нэр төрлийн төрлөөр нэмэгдэж, үйлдвэрлэлийн хэмжээ 3 дахин нэмэгдэж, мөн бас одоо хөргөлтийн зойрны хэмжээ бас 2 дахин нэмэгдэж 2000 тонны хөргөлтийн зойртой болсон байгаа. Хэд 53 үйлдвэр ашиглалтанд орсны одоо 2 үйлдвэр нь очир дагнас компани барьсан байна. Мөн мах махан бүтээгдэхүүний экспорт одоо бас 40% өссөн үзүүлэлттэй байгаа.